Улсын хурлын дараа хэрхэн гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1 сарын 18-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлц хэсэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2023 оны 3-р сарын 21-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлагч хууль тогтоомжийг боловсруулахгүй болгох үндсэн чиглэлийг засгийн газар баталж Улсын хурлд танилцуулах, хууль тогтоомжийн хэрэгцээ шаардлагыг урьдчилан тандан судлах аргачлалыг анхаарахч хуулийн төсөл болон хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль зарчмын шинжтэй зохицуулалт оруулж байгаа хуулийн төслийг боловсруулахад ашиглах, хууль тогтоомжийн төслийн төрлөөс багц хуулийн төслийг хасах, хуулийн төслийн танилцуулгыг товчлон дэлгэрэнгүй хэлбэрээр бэлтгэх, хууль санаачлагч өөрийн санаачилсан Улсын хурлаар батлуулсан хуулийн албан бус орчуулгыг хийх зэрэг зохицуултыг тусгүй хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар хэлний бодлогын үндэсний зөвлөлийн дэргэд хууль зүйн хэлний салбар зөвлөл ажиллах тухай заалтыг өөрчилж, хууль зүйн үндэсний хүрээлэнгийн дэргэд ажиллахаар тусгаж, бүрэлдэхүүн ажиллах журмыг хууль зүйн дотоод хэргийн сайд батлахаар тусгсан бөгөөд төрийн байгууллагад дээрх хүний нөөцийн болон санхүүгийн тодорхой зардал үүсгэхээр тооцоолол гарсан гэж хууль санаачлагч үзсэн байна. Хуулийн төслийг Ди парламент цэгэмэн цахим хууцд байршуулан олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн мөн хоригөл батлагдсан хуулиас гадна өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслийн орчуулгыг хийх хэсэг хууль зүй дотоод хэргийн яам болон гадаад харилцааны яам хамтран нэгж байгуулан хуулийн албан бус орчуулгыг хийх боломж байгаа хэсэг талаар мөн улсын хурлын гишүүн ажиша хууль санаачлах хүрээ хязгаарын талаар улсын хурлын гишүүн инквайр хуулийн хууль тогтоомжийн боловсруулалтын болох үндсэн чиглэлийг улсын хурл баталдаг байсныг засгийн газар баталж улсын хурл танилцуулахаар өөрчлөх болсон үндслэл шаардлагын талаар асуулт асууж хариулт авсан болно. Хууль тогтоомжийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын орооны хуралдаанд дурлсан гишүүдийн олон хувь 72.7% хувийн үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж чуулган нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсвийн доктортой байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг хэлцэх хэсэг талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.